За. Байгаль орчны яамныхан байгаа учраас би ганцхан зөвлөсөй гэж бодож байна. Бидний генетик нөөцийг нь гадагш нь гарах тухай асуудал ярьж байна л да. Одоо энэтэй холбоотой манайх ч одоо нэг тэрүүн мод гэж баахан зүйл ороод ирсэн явж байгаа. Одоо бид нар бол гадаад улс орноос энэ тарьц суулгац оруулж ирэхээс өөр Монгол дотоод та хангах ямар ч боломж байхгүй. Тэгэхээр энэ дээр одоо яг манайх яг ямар хуулийн заалттай явж байна. Яг энэ хуулиндаа бид нар гаргахаас гадна оруулж ирэх асуудлаа зохицуулах юм шүү. Энэ дээр одоо яг ямар залтууд байгаа вэ гэдэг асуух гээд. За ажлын хэсэг ахлахч нэмэлт хариулъя. За нэг номер. Уран чимэг. Ажлын хэсэг шүү. За гишүүний асуултанд хариулъя. Тэр бумодтой холбоотой яг үр тарьц суулгацын асуудал бол яг аргагүй үрийн нөөцтэй холбоотой гаднаас орж ирэх гэдэг асуудал бол яригдж байгаа. Тэгэхээр тухайн манай одоо байгалийн ургамал буюу тухайн унган ургамалтай холбоотой нэг төрөл зүйлийн ургамлыг бол оруулж ирэхийг бол зөвшөөрнө. Тэрийг нь бол тухайн судалгаа шинжилгээний дүгнэлтээр бол оруулж ирнэ. А яг бидний одоо харь зүйлтэй холбоотой бас асуудал яг энэ дээр давхар яригддаг. Тэгэхээр харь зүйлийг хамгаалахтай холбоотой хуулиараа бол энийг хоригдсан байдгийг. Тэгэхээр энэ нь бол яг судалгаа шинжилгээний зориулттай тухайн одоо уугуул нутагт нь биш ч гэсэн тухайн төрөл зүйл нь энэ одоо Монгол улсад ургах боломжтой ургаж байгаа бүртгэгдсэн үр тарьц суулгац болол оруулж ирэх боломжтой. Энийг яг айн тухай хуулиараа бас зохицуулахаар ингээд явж байгаа. Тодорхой журам гаргахаар яг тэр бүмодтой холбоотой үр тарьц суулгац тармилжуулах гэдэг асуудлаар бол тодорхой журам гарч явнаа гэж үзэж байгаа. А энэ генетик нөөцтэй холбоотой асуудал бол ер нь ол судалгаа шинжилгээний зориултаар генетик нөөцийг гадагш нь хилээр гаргах. За тэгээд тусгай зөвшөөрөлтөд тохиолдолд энэ мэрэгжлийн хяналт гайлийн улсын байцагчийн одоо хяналт тавих үүргийг бол бүр энэ дээр тодорхой бол зааж өгч байгаа. Өмнө нь бол яг байгалийн ургамлын тухай хууль, амтны тухай хуулиараа хилээр гаргах тусгай зөвшөөрлөө аваа явдаг боловч яг байгаль орчин аялжуулчлалын яам одоо гайлийн улсын байцагч хоёрын хооронд одоо нөгөө цахим систем байхгүй хүн цаасан хэлбэрээр тусгай зөвшөөрөл аваад гардаг тоо хэмжээ алдагдах юм уу өөрчлөгдөх бас ийм асуудлууд зөрчлийн хуулиараа бас гарч исэн учраас одоо бид нар яг энэ тусгай зөвшөөрөл энэ олгож байгаа тусгай зөвшөөрөл маань бол ер нь бол цахин болно. Тэгэхээр энэтэй холбоотой яг гайлийн улсын байцагч маань мэдээллийг яг мэдээллийн санд оруулах за мөн одоо гарч байгаа журам зааснараа бол хянсан хэсгээ яг тоо баримт бүх мэдээллийг бол оруулах байдлаар ингээд илүү нарийн цогцолж өгсөн байгаа энэ хуулийн дээр. За амгалт гүшүүн тодруулж асууя. За тэгэхээр бол ер нь зөвшөөрөх юм байна. Тэрийг байгаль орчны хуулиараа ойн хуулиараа зөвшөөрөх юм байна гэж ойлголоо тий. Гэтэ бид нар нэгэнт одоо энэ генетикийн тухай энэ дээр ургамлын асуудал яригдчихэж байгаа учраас бид нар чинь энэ дотоодынхоо энэ генофондыг хамгаалах асуудал байна л да. Тэр утгаараа энэ хуулийн дээр бас хит гений өөрчлөлттэй ч юм гаднаас орж ирэх зарим нэг хориглолтуудаа юу хийх юм шүү. Яг орж ирэх гэж байгаа тэр одоо мод тарьц суулгацсан дээр бид нэг тодорхой хэмжээгээр хориглолтууд хийж энэ хуулиар хийж өгчөөж тэгээ хориглоогүүд нь зөвшөөрөгдөх хэлбэр рүү явуулах юм шүү. Энэ дээр ямар бодолтой байгаа? Энэ хуулийн дээр тийм бусад залтыг харсангүй яг тийм үг үсэг бий юу юм? Бас энэ зөв зүйтэй саналтай энэ ялангуяа шинжлэх ухааны технологи бие технологи хөгжөөд энэ хүнсэн дээр ялангуяа гений өөрчлөлттэй хүнс маш их болж байна. Үүнийг бол зарим улс орн бүр Америк дотроо зарим мужи өөрсдөө оруулахгүй, худалдаалахгүй, үйлдвэрлэхгүй хөртлөө хуультай байдаг шүү дээ. Тэгээ энэ талаас одоо гаднаас янз бүрийн одоо ийм гений өөрчлөлттэй ургамал тармил хүнсний зүйл ороод ирэх үү. Энэнийг одоо бас нэг энэ зүйл залтан дээр бас хамгаалалт байдлаар оруулж ирэх зүйтэй гэсэн санал хэлж шүү дээ. За. Тэгээ зөвхөн модхгүйгээр явж явж энэ хүн центр бол юу одоо хүний Монгол хүний ген төрөл аачмаар нөлөөлөх юу агуулгатай шүү дээ. За 7 номер оюун билэг доктор тайлбарлая. За баярлалаа. Гамбалт гишүүн бол их чухал зүйл асууж байна. Тэгэхээр энэ харь зүйлийн зохицуулах хэмээг уран чимэг дарах хэллээ. А дээр нь манад нөгөө амьд хувиргасан организмын хууль гэж байгаа.
2007 онд орсон. Тэрнгээр бол энэ яг олон улсын журам хууль заасны дагуу бас хориотой тэгээд байгаль орчны яамн дээр жишээлбэл арабс тариалсан зохинд асуудлыг бас бие аюулгүй байдлын хороогоор хянагдлгүй явсан учраас зогсоож ясан тохиолдлыг санаж байна. Тэгэхээр энэ болгон бол бас хуультай, бусад хуульд бас байгаа. Энэ чухал асуудал. Баярлалаа. Ер нь тэр ховрсон арим дэрвцмийн хуулийг бол дахиад эргэж хармаар юм байлээ. Тэгэхгүй бол манайх бол оруулаад л байдаг, зөвхөн бүртгэхэд оруулна гэдээ байдаг. Тэгээд шашигшуулаа зарна гэж байдаг. Одоо манад үндсэндээ зарах, худалдаалах, үйлдвэрлэх чөлөөтэй болчиход байгаа хгүй юу? Энийг бол бид нэр хуулиар зохицуулах хэрэгтэй мөлий. За тэр бол дараач асуулт. За санал хураалт.